Миний дэлгэц буруу гацсан байна. За, бүгдэнд нь оройн мэнд хүргэе. За, би бол яг энэ төсвийн тодотголын суурь үндсэн зарчмыг бол ойлгож дэмжиж байгаа. Зарим зүйлүүдийг одоо яг л бодит төрсөн дээр угаасаа ярихаас өөр аргагүй нөхцөл байдлууд бол байна. Тэгэхээр энэ асуудлуудаа маш зөв ойлголтод олон нийтэд өгөөд төрийг цомхон бүтээмжтэй, за гүйцэтгэл одоо гардаг, гүйцэтгэл өндөртэй, гүйцэтгэлийг бас хийж чадсан газар нь бас илүү их цалин урамшуул нэмэгдлээ авдаг энэ зарчим руу орохгүй бол, за ер нь хавтгаадаа бас нэг ийм юмнууд салбар салбар бие биентэйгээ барьцсан явчихдаг ийм зүйлүүд байдаг. Нуугаад явах. Би нэг төрийн албанд буруутгаа ч юм уу тэд нарт нэг хайргуудаа хэлээд байгаа юм биш. Адилхан л энэ жаргал зовлонгийг амсаад л явж ирсэн ийм хүн. Тэгэхдээ бүтээмжтэй хэсгүүд нь юм бүтээдэггүй яг хүмүүстэйгээ адилхан цалин урамшуулалтай яваад байхаар угаасаа байгууллагын соёл ч эвдэрдэг, бүтээмж жигд бүгд буураад эхэлдэг. Тэгэхээр би зүгээр энэ өнөөдрийн тодотгол болсон цаашдаа төрийн албаны реформыг хийх, илүү их гүйцэтгэлийг үнэлж сурах тэр зүйл рүү бид нар бас хөтөлсөн ийм реформын эхлэл байх гэж би бодоод байгаа. Тийм учраас энийг нэг тал талаасаа маш сайн ярилцаад яг өнөөдрийн түвшиндээ бас одоо төрийн албан хаагчдынхаа бас эрх зүйн байдлыг нэгт дордуулахгүйгээр, харин зүгээр одоо юу гэдэг шинээр төрийн албанд орох ч гэдэг юм уу, цаашдаа бас дүрэм журам маш тодорхой байх энэ нөхцөл байдлыг бүрдүүлэхэд бас анхаарья гэдэг зүйлийг бас нийт гишүүдэд уриалж байгаа. Ард түмэн ч энийг хүсэж байгаа. Төр цомхон байгаач ээ, төр бүтээмжтэй байгаач ээ гэдэг. Тэгэхээр энэ зүйлүүд байгаа шүү гэдэг зүйлийг нэгдүгüрт хэлмээр байна. За, дээрэс нь энэ яг уу одоо орлого, төсвийн орлогыг нэмэгдүүлэх чиглэлд ер нь засгийн газар цаашдаа ямар бодлого баримтлах гэж байгаа вэ? Бид өнөөдөр яг уу зүгээр энэ орлого зарлагын харьцаан дээр бас нэг жоохон ойртуулах талын одоо өөрчлөлтүүд ингээ хийгээ явах байх. Гэхдээ ер нь зүгээр одоо бас энэ орлогыг нэмэгдүүлэх чиглэлд эдийн засгийн одоо тодорхой яг ямар салбарууд дээр одоо илүү их одоо тий энэ цаг үеийн шинжээр ямар арга хэмжээ авах гэж байгаа юм бэ? Би ялангуяа уул уурхайн сайдаас л энийг хариулах байх. Энэ уул уурхайтай холбоотой асуудал дээр орон нутгийн асуудлуудаа маш ойлголцох хэрэгтэй байна. Тэгээ Монгол төр бас нэг юм тодорхой үйл ажиллагаа явуулаа гэдэг тусгай зөвшөөрөл өгчөөд энийг нь одоо бас ямар нэгэн байдлаар бас хариулт өгч чадахгүй ингээд тодорхойгүй орчинд оруулаад байна гэдэг бол бусад салбар нь угаасаа ингээд ажиглаа зогсож байгаа юм байна. Тэгэхээр энэ дээрээ бас нэг ямар бодлого байгаа юм бэ гэж ярьж байна. Тэгээд энэ бас төсвийн тодотголын бас ерөнхий сайдын мэдээлэл дээр ч гарч ирсэн байх, сангийн сайдын ч мэдээлэл дээр бас нэг 500 тэрбум төгрөгийг тендер худалдан авалтаа зохион байгуулж чадаагүй гэж хураагдаж байна. Тэгэхээр энэ тендерийн хууль тогтоомжийг ер нь нэг бас тодорхой хэмжээнд зөв зохион байгуулж шинэчлэх зайлшгүй шаардлага байна. Хоёрдугаарт энэ За, асуултанд хариулъя. Дамдинням сайд, за ерөнхий сайд эхлээд хариулъя. За, Пүрэвчамын Сайнзараг гишүүний асуултанд би эхлээд хариулъя. Уул уурхай асуудалд Дамдинням сайд хариулан бэлдэж байгаарай. Тэгэхээр Сайнзараг гишүүнтэй санал нэг байна. Сайнзараг гишүүн бол бас төрийн албаны бүх шатанд ажиллаж төрийн албаны зовлон жаргалыг сайн мэднэ. Өнөөдрийн хийж байгаа төрийн албаны шинэчлэл бол төрийн албан хаагчдаа илүү тогтвор суурьшилтай тэр мерит чадавхын зарчмыг нь улам дэмжсэн ийм л тогтолцоог нь бүрдүүлэх хүсэж байгаа. Яг үндсэндээ төрийн албан хаагчид бол нүүдлийн шувуу шиг ирээд дээр нь суугаад байгаа аттестацлахгүй байгаа юманд л дургүй болохоос биш өнөөдрийн энэ өөрчилсөн судалгаанаас үзэхэд дэмжиж гин гэж би ойлгож байгаа. Яагаад гэхээр төрийн жинхэнэ албан хаагчийн гүйцэтгэлийн төлөвлөгөөг боловсруулж батлах ажлын гүйцэтгэл үр дүн мэргэжлийн түвшинг үнэлэх журам гэж засгийн газрын эрхлэх газраас баталсан журам байна. Энэ үнэлгээний журмыг энэ үнэлгээг бол нээлттэй зарлах ёстой юм байна. Ийм учраас үнэлгээний баг нийт албан хаагчдын үнэлгээний дүнг төсвийн шууд захирагчид энэхүү журмын 6-гийн 6 заасан саналын хамт танилцуулсны дараа засгийн газрын эрхлэх газрын даргын баталсан төрийн албан хаагчийн гүйцэтгэлийн үнэлгээг мэдээлэх хуудасны дагуу 6 дугаар болон 12 дугаар сард багтаан байгууллагын вэб хуудасаар дотоод мэдээллийн сүлжээгээр нээлттэй мэдээлнэ гэж байгаа. Ингэж төрийн албан хаагчийн үнэлгээг дотооддоо нээлттэй эл тод байлгах, мерит зарчмыг барь гэд барих л энэ зарчмыг ярьж байгаа. Ингэж ээж энэ нөгөө төрийн алба өөрөө нэр хүндтэй төрд идэх ард түмний итгэл сэргэсэн ийм болохгүй бол одоо үндсэндээ төрийн албан хаагчийг ард иргэд энийг авилгач хулгайч гэж үздэг. Нэг үхрийн эвэр доргивол мянган үхрийн эвэр доргино гэж Монгол төрийн төлөө чин шударгаар зүтгэж байгаа нийт төрийн албан хаагчдад одоо нэг хоёр хүний алдааг нялзаад хардаг ийм байдал бий болчиход байна. Ийм учраас төрд итгэх ард түмний итгэлийг сэргээх хамгийн гол. Одоо арга чиглэл бол манай энэ төрийн албандаа өөр өөр амьд организм шиг шинэчилж хөгжиж энэ төрдөө зүтгэж байгаа төрийн албан хаагчдынхаа нэр хүндийг өндөрт хүргэдэг энэ зарчмыг оруулах хэрэгтэй. Ийм ч учраас энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөн дээр энэ зарчмыг оруулж шингээж явсан. Ийм учраас энэ төрийн албан хаагчийн үнэлгээний системийг төрийн албаны зөвлөлтөй хамтран боловсруулахаар төрийн албаны зөвлөлд бас саналаа өгөө саналыг авчихсан. За бид нар энэ ажлыг төрийн албан шинэчлэлтэй хамт энэ үлдэж байгаа 6 сарын хугацаанд хэрэгжүүлнэ. Төрийн албан хаагчдыг тэгж хоморголон халаал тоо дугаар өгөөл за тэгэл доороос нь эхлээд өөрчлөөд гэсэн чиглэл өгөхгүй. Харин чинь аттестатжил үнэлгээн дээр тулгуурлаж ард иргэдээ чирэгдүүлдэг биш. Яг сайн ажилладаг чадвартай мэргэжилтнүүдэд дэмжсэн тэдний үр ашиг цалин хөлсийг улам сайжруулсан бодлого хэрэгжүүлэхгүй бол тоо нэхсэх тусам чанар нь муудаад байж тарахгүй. Харин яг ажиллаж байгаа хүнээ үр дүнгээр нь урамшуулдаг, шагнадаг, дэвшүүлдэг энэ зарчмаа төрийн албанд нэвтрүүлэх бодлогын эхлэлийг тавихыг зорж байна. Энэ дээр манай Сайнзориг гишүүн бол нэлээд сайн ярьдаг, үнэлдэг гишүүний хувьд бас энэ мерит зарчим, ил тод байдлыг төрийн албанд мөрдүүлэх талаар энэ хуулийн өөрчлөлт, энэ чиглэлд идэвхтэй хамтран ажиллана гэдэгт итгэж байна. За уул уурхайн асуудал Дамдинням сайд. За Дамдинням гишүүн, Дамдинням сайд хариулт өгье. За Сайнзориг гишүүндээ маш их баярлалаа. Тэгээд ер нь судлаачдын үздэгээр бол дотоодын нийт бүтээгдэхүүний 8%-аас дээш уул уурхайн салбарын бараа бүтээгдэхүүнээр одоо цуглуулдаг бол байгалийн баялагаас хараатай эдийн засаг гэж үздэг. Манай улсын хувьд бол 33%-ийн ийм одоо хамаарал одоо орж ирдэг. Өөрөөр хэлбэл дөрөв дахин их гэсэн үг хамгийн бага үзүүлэлтээс. Тэгээ бидний хувьд бол яг нэг хэлэхэд хайгуулын салбараа л нээх нэг. Хоёрдугаарт хайлгаад олоод одоо ухуулж байгаа тухайн газар орны ард иргэдэд амнаатын тодорхой хувийг илүү түлхүү болгодог хөгжил дэвшилд нь хүрдэг болгох. Гуравдугаарт уул уурхайн компаниудад аж ахуйн нэгжүүдэд нэгэнт өгсөн байгаа чөлөө зөвшөөрлийг нь төр хамгаалдаг, өмгөөлдөг. Дөрөвдүгээрт тухайн компаниуд нийгэмтэйгээ ойлгож ажилладаг энэ хууль эрх зүйн орчныг тодорхой болгох зайлшгүй шаардлагатай байгаа. Удахгүй ашигт математикийн өөрчлөлтийг хуулийн өөрчлөлтийг өргөн барина. За 18 цаг болсон байна. Тэгэхээр энэ төсвийн тодотгол за.